Sasha. Ça t'a foutu la croyée. Tu vois quoi? Ça, c'est que, il y a une étude, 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 Sain. Sain. Эй хоёр. Инглээ. C 100 73. Загийн идэвхжүүлэн заяа. Идэвхжүүлчээ дээр нь mouse хоёроо дараад define name сонглоо. Аа за. E X C H. За ингээд энэ юуныхаа өрөөнд ингээд хадгална. Ок. Хатаа. Э? Ямар ч юм. Бай, юу бака. Ингээд хадгалсан шүү. За. Хүлээх. За, одох, одох. Ингээд амжна уу. За энэ за кандидат нэмэмдүүд аргасч уу. Ой за фул зүйлсэд шүү дээ. Тэгээ шууд шал өөр хэр орж үзлээ. Тэг. Одоо зөв энийгээ шууд энэ дараа энийг spreadsheet file гэж хэлдэг 26-д энийг заавал хадгалсан шүү дээ. Control S. Яан формат нь. Тийм. Одоо формата хадгалахыг хүсч үзэж байгаа. Тэр чинь үгүй шүү дээ. Өөр шинээр хадгалах. За тийм browse. За энэ байна. Энэ дотроо ийш ороод Excel workbook гэдэг нь XSCH гэдэг хурдтай одоо rate. Тэсээ. Манай байгаль жаамаас. Ингээд цооч. Контрол татгаад нөгөө. За цоон. Очиж байгаа биш нүс. Ахиж. Ну, ошид маш асуу гэж. Мэд хэп болох юм байна. За цоон. За ингээд болсон тий. Сейф ихтэй спеш. Тийм. Хүч ихтэй байна. За, ингэчээд place одоо юм аорол гэж үү шиг. Нэг place авчихсан. Тэгэхээр энэ дээр бас. За энэ болохоор insert лүгөө ороод тэгээд text гэж авах хэрэгтэй. Энэ нь тий. А header footer гэж гараад чич. Тэгэл header footer дээр дарангуутын layout шүү дээ. Сайн ингээд юу байсан бол нэлээ олон юм орчихж байсан бол одоо engine л орч байгаа. Энэ normal төр байсан бол одоо энэ print layout л орчих. Бич layout л байгаа. Тэгээд энэ ч нэ одоо бичсэн юм одоо бичээ. Print хийх гэж байхдаа custom heading custom footer гэж бичих юм байна. Юу нэг ингээд энэ чинь хийсэн дээр тий. Print хийж дуусчаад, print хийж дуусчаад дараа нь аа үзлээр авах гэсэн. Тэгээд print-х үедэл гонцчаа. Яг хад файлч хадгалтаа гэж маань байна шүү дээ. Тэр бол сайн мэдэхгүй байна. Юу нэг ингэж юм. Яг үнс цаасан. За, юу л гэсэн юм бэ? Insert л ороод хийдэг бүү. Тэгээд угаасаа 3 үйл гараад ирнэ. 3 маань. Окей, окей. За, дараа. За, functions enter E3 гэж байна тий. Надад алгасан шүү дээ. За энийг нэг юм биш та одоо. M1531 бас нэгжсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр control O гэдэг арчин заяа. Энэ ямар ч баг юм биш. Control O. Компьютер руу ороод browse маяглалгүй зүгээр суучих шүү дээ. Яриач мичигдэж байгаа шүү. За project. За энийг оруулж ирээд E3 дээр гинэ. Одоо нөө VLOOKUP маань хийж байгаа. За VLOOKUP. VLOOKUP нь юу гэсэн үг вэ? Vertical lookup гэсэн. Өөрөөр хэлбэл багнаар нь хайна гэсэн. Тот нэг одоо хүчлэгдийг сонгож аваад тэндээсээ багнуудыг гаргаж авчихсан. За
За одоо хийхдээ хэлүүлээ үү заа. Аа. Нэг юм бол хайж байгаа л хэрэгтэй тий. Тий, нэг юмнаас л хайж байгаа. Нэг хүсэлтээс л хайж байгаа. Хоёр хүсэлтэйг нь би шийдэх гэж байна. Болно. Болно. Би хийх. Эсвэл нэг нэг дээр хийчихгүй болно шүү дээ. Зүгээр чинь. За, inter function name of the currency project location гэж байна тий. За, яаж гаргаж ирэх вэ? Project-а нарчээ. Одоо энэ чинь би currency-га local currency-г гаргаж ирэх гэдэг чинь тий. Юугаар гаргаж ирэх гэдэг байлаа? Project location амарч. Project location амар. Хаанаас гаргаж ирэх вэ гэхээр энэс гаргаж ирнэ. Ичээнэ тэгээ currency. Тэр бид нар уусын мэдж байгаа currency-ийн ичээ байгаа юм шүү дээ. Би нэргээ access-тэр бол хөвж гаргаж ирэх гэж байна гэсэн. Тэгэхээр яах вэ гэхээр энэ дээрээ дэс ноцны нь юу байгаа заа яа fx гэдэг функц функц байгаа. Энэ дээр дараад vlookup байна уу? Mostly used гэж байна те all. Тэгээ all нь шүү энэ. Next. За ийм гараад ирдэ шүү дээ. За хамгийн түрүүнд look up value гэж байна. Энэ нь юу гэхээр ямар утгаар хайх юм бэ гэж. Тэр нь болохоор юу вэ? Project location-ыг энэ C3 гэсэн. Зөвхөн C3 дээр л дарах уу? Зөвхөн C3 дээр л дарах. Эхнийх төр бол. Эхнийх нь бол яг нэг л нүд байх заяа. Дараагийнх нь болохоор хүснэгт байна. Хүснэгт байна. Аа. Энэ шиг орсон чинь ингээд юм сонир пейжтэй харагдах зүйл нормал юм байна шүү дээ. Маш шууд л. Тэгэхээр нөгөө нэг аа нэг саадсан байна. За эндээс ахуулаад яг энэ C2-оос нэг хэтлээ гэж бас 173. Энийг ингээд селект хийчихнэ. Тэгэхээр яг энийг хийж мөн юу болчихоч тээ. Ер нь ууж болох байх. Тий. Одоо M10531-ийг одоо EXC гэдэг файл боллоо. Одоо энэ чинь колом нь одоо яг юу вэ гэдэг одоо бодох хэрэгтэй. Юу авах гэж байгаа юм хэлээ. Currency хоёр авах гэж байна. Хоёрын. Гуцгийн currency гаргаж ирэх гэдэг байна. Тэгэхээр ийшээ ороод rates дотор за currency хоёр дахь нь. За энэ дээр хоёр энд бол toss гэж. Хоёр дахь нь чинь багын хэрэг гэдэг. Тийм хоёр дахь баг гэсэн. Тэг сайн нэг гурван багтай юм сонгосон шүү дээ. Тэрний яг зүүн гадлаас хоёр дахь багны бүгдлийг гаргаж ирнэ. Аа, дандаа фолс тий. Тэг дандаа фолс. Аа, харин хайртай болохоор C3-аар хайр. C3. Эдөө дээлхийн багныхаа дугаараар хайр. C3-д нэг үсгээр C3-д энэ чинь project location-ийн нэр байна. Тэг. Яг энэ location чинь од нэгдүгээр баган дээр байгаа штэ тий. Яг тэрүүгээр нь хайгаад яг тэр project location-д тохирсон газрын currency-г нь гаргаж ирж байна гэсэн. За доотлох нь энэ дээр дараад байна. За ингээд уус уусын мөнгө хэрэг ингээд гараад ирчихсэн. За дараа нь enter if 3 дээр lookup exchange rate local currency for project. Тэгээд execute this function. За enter lookup. Одоо юуг нь оруулж ирэх юм бэ штэ? Яг санийхаа хэсгээсээ exchange rate нь оруулж ирэх юм байна. Rate нь энэ ч байгаа штэ. Тэгэхээр F3 дээр тэнцүү. За функц дээр одоо бид нар look up-аа ингэж муутаа гараад ирсэн байгаа хэрэг тий. Ингэ гараад ирчихсэн тий. Юу look up-аа off гэж сонглоо. За value нь юу вэ? Бас л дахиад юу вэ? C3. Project location-аа South Africa-га авна. Тэгээд tips нь болохоор бас хэвээрээ exchange. Тийм. Энэ дахиад ийшээ ороод.
Эндээс авах удаад сонгоч. Сонгоо. За энэ X болчихлоо тий. Одоо number болохоор 3. 3 дугаар багнаас авах гэсэн. Тэгэхээр энэ чинь boss. Трүүхээр ялгаа багтаа. 3 дугаар багнаа 2 дугаар багтаа. Тэгээ 3 дугаар багнаа 2 дугаар багнаа. Зүүн талаас ирсэн. Зүүн талаас. На чи баруун гоос. Биш эндээс. Эндээс. За энэ 3, дээш 3 дөрөв. За ингэ гараад. За ортол баг нэгтэн үү? Тэ энэ 3 дугаар аа. Яг энэ яг чигэд оруулсан шүү дээ. EXH. Одоо энэ энэний 1 2 3 гэдэг энэ ахгүй. Энэ rate гэдэг нь ахгүй. Өмнө нь хоёрдоо currency-г нь гаргасан шүү дээ. Тэрнээр 2 гэж үтсэн. Энийг хийж байгаа. За дараагийн асуулт. За G3 дээр calculate value of donation in the local currency гэж чи тээ. Donation-ийн хэмжээг local currency-гээр илэрхийлэх юм байна. Тэгэхээр яг оо хэмжээ donation-ийн энэ ч гэсэн Америк доллар болгох гэж тээ. Тэгэхээр exchange rate-ийн энэ ч байгаа. Тэгэхээр энд одоо donation-ийнхаа хэмжээг л энэгээр өөрчлөх юм болох шүү дээ. Тэгэхээр тэнцүү. Энийг үрчлэх нь хаах бол хэрэггүй л үү? Аа хэрэггүй. Шууд энэ юм. Хэмжээний тэгэж ашиг. Ингээд л. Тийм. За дараа нь. Display all currency values with preferred currency symbol гэж байна. За тэгэхээр одоо хэдүүлээ одоо таанц гэжтэй одоо нэг төгтөл байна. South Africa гэж байна. Энд ч яг хөө бүгд юу эс доллар шүү дээ, тийм ээ. Тэгээд эдгээрээ идэвхжүүлээд General-асаа currency гэж сонгоод тэгээд энэ долларын тэмдэг заавал нь гараад ирлээ, тийм ээ. Болцоо. За дараа нь энэ болохоор South Africa тийм rand. Энд ч нэр нь байгаа шүү дээ. Аа, rand. Яа чаргаа. Энэ South Africa rand. Биш үү тийм ээ. А донешн болохоор доллар аа байх. Тэгээд энэ гавьсан бүгдийн currency болгочихъя. За бүгд доллар болчихлоо тийм. Энд дээр одоо ийшээ дараад ингэж ороод сар байсан тийм South Africa rand. Ийжэн гэж хэлчихэд болохгүй. Сар байд. Чигтэй юм байли. Ба сар. Тэгэхээр өмнө нь байсан чинь чинь 3 багт тийм байсан шүү дээ. Тэгвэл дээр чинь байж болох юм байна. Аа, rate дээр үү? Тий, rate дээр. За үзье. Аа, currency. Currency нэр ихдээ улсын нэр, currency нэр rate тоолоо. За, тэгэхээр дараагийнх нь болохоор Tanzania shilling гэж байна. Юу, бүгдийг нэг хэлээ үү? Тий, бүгдийг. Tanzania shilling. Tanzania shilling. TZS. Tanzania shilling. За дараа нь болохоор South Africa rand. За энэ ихэс хаар гэж сар гэж. Сар. За дараа нь Malaysian IRR-ий. Ай я я МСА. Ази МГ. За. Хайгад үзв. Маа, Malaysia гэсэн үү? Тий. Тий, Магая юу? Магая. Тий. Тий, Малкая. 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 Ария. Малигая. Ар яар гэдэг юм. Малагаси гэж байна. Багша, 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 багша. Хичээл дээр багша ингэж биш шалтгаан дээр ингэж хайлтсан. Хүүхдээ мэдгүй шээ. Малагаси яа. Эмж юм. Биш үү, хаяа зөвшөөрсөн юм тийм ээ. Заримдаа зөвшөөрсөн байгаа юм. Тэгвэл хичээл дээр хаа. Пеперисэс. Пепер дээр чи юу интернет дээр зөвшөөрсөн. Багшаа хэд хичээл дээр хийж байгаа юм шиг. Заримдаа багшаа нэг зураг авах интернет таймаа.
Тэгээ зургийг тэрдээсээ. History юм. Шалгахгүй шалгахгүй. Дүүлгээ ушмаар зурглаа. Тэгээ харин. Харц маань шалгахгүй. Гарахгүй шүү дээ юу гэж. Тийш. Яг өмнө фильмүүдийн яг ялсан баг юм байсан. За ийм ч юм. Заавал инстракци. Тэгээ би модай багшийн тавьсан бичлэг нь аваад үзчихэж байгаа шүү дээ. Тийш шүү. The Russian Ruble. За дараа нь China Yuan. За Yuan бол ч юм уу гэж Chinese юм. За Algerian Algerian дин дин. Энэ их сони юм байна гэж хэлсэн тийм. DZD DZD. Энэ яаж уучих вэ? Algerian дин. За. Динерис бол юм. За. За диз ди. Хий танаа болно гэж. Тэ. Өсөж шиг бол таацаа. Заашаа. Workshop in of workshop. Та шууд ирсэн юм уу? Тийм. Юу юм айлс тест хиндэ хадгалах хэрэгтэй. Битэ ойлсоо дараа заая. Битэ хадгалаа. Дахиад нэг тав дэсэр өгсөн тийм аа. Display all formulas, radius and column. Display all radius, column, if to one, decimal place гэж байна. Column чинь багнал шүү. Тийм. If it байгаа эдгээр бүгднийг one decimal place болох юм байна. Тэгэхээр энийг идэвхжүүлнэ шүү дээ, тийм. Тэгвэл энэ home гэсэн дотор чинь энэ ч юм байгаа шүү. Ханаа. Айна. Тэгэд энэ decimal place дэмий. Энэ хасна. Эхлээд бүгдийг ямарч decimal place болгочихсан. Тэгэ дараа нь энэ юм чих гэдэг нэ. Тэгэхгүй нэг өмнө зарим нь хоёртой байсан, зарим нь нэгтэй байх юм бол шууд нэг юм чих болохгүй. Эхлээд бүгдийн decimal place болгочихсон. Хай. За тэгээд merge A1 to G1 гэж байна тийм. Тэгэхээр энэ merge end center. За. За тэгээд тэр юм а 24 фонттай таах болох гэнэ. Эрн дөрөв таах. Тэгээд бас бол тэг бэкграундын dark blue болгоод center line content гэж байна тий. Тэг шарамгатай болох гэнэ. Энэ баг. Тий. Шар маяг шар. Тэг бэкграундын dark blue. Игрэх. За энэ dark blue 50%-тай. Энэ болохоор dark 25%. За энэ арай 50%-тай dark гэж байна. За тэгээд дараа нь page orientation landscape. Таны бүгд энэ page layout. Layout. Orientation landscape. Тэгэхээр row and headings are visible гэж байна тий. Тий, угаасаа харагдаж байгаа. Тий, угаасаа харагдаж байгаа. Content feed fully visible. За энэ бол цаа бага. Энэ visible биш гэж яах юм бэ? Нэг дээр байгаа тэр зураасан дээр ажиж байгаа тоо shift орд байгаа. Shift орж байгаа хоёр дараа. Багша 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 татвар аа үштэй аагийн өмнөх төр нэг дөрвөлжин дээр дардаа багша аагийн өмнөх төр аа тий тий наад дээр дардаа юу дараа тэнгүүдлээ аагийнхаа хажуудлын нөө нэг аа наад дээр дарч шифт дээр дарч аа үгүй зүгээр л дарч оо одоо гэр бүл багц заа бүгд гэр бүл нөө санасан за ингээ бүгд багтчих юм байна аа энэ дээр дарч бүгдийг идэвхжүүлж байгаа энийхээ юм дээр ингээ дарахаар идэвхжих юм шифт дээр дарч байгаа энэ дээр Чистах үгүй. Үгүй. За үзье. Биш яг шиг. Энийг томсоод, энийг жижигсгэж хагаад. Энд дээр дарж хагаад.
За тийм байна ашиг хэрэггүй мэн. Шууд энэ дөр хоёр дараад очих юм байна. Бүгдний итгэж үзэж байгаа. Тэгээд дараа нь За энэ чинь single page багтчих таа байна. Яа чанда. Тэгээд control T дараа. Оо багтсан байна. Яаж багтчих вэ? Бүгд нь ясна. Багтаагүй бол ингэнэ. Аа. Аа, page layout руу орно шүү дээ, тий? Энэ width гэдэг энэ гоц. Аа. Энийг нь one page. Аа, тий. Оо шиг. За. Их юм бол ямар ч том юм биш ингээд. Тэгээ бас дааж ирнэ гэсэн үг. Тэгээ дааж ирнэ гэсэн үг. Энэ бол sneak page гэсэн хэрэг юм даа. Яа. За, дараач. Асуу. Харин бачлаа. Хайгаар чирээд төөхгүй. За ингэ чинь XML for spreadsheets and extract list of all countries which have word Africa in their currency. Яам гэсэн үг? Африка гэдэг нэр орсон. Extract гэдэг нь. Extract гэдэг нь одоо уган задлах гэсэн үг тийм ээ. Тэр нэг ялгаж авах юм шүү. Одоо нэг Одоо зөвхөн африкан гэсэн орсон. За энэ. Аха. Энэс юм уу? Шинэ африкан гэдэг үг орсон. Word spreadsheet. Word spreadsheet. Extract. List. List. Хоёр файлах бүх африкан гэдэг нь. Тэгэхээр энэ баг регистрат лист хэрэгтэй. Яаж хийх вэ? Яаж хийх вэ? Хайгаад утчихсан. Тэгээд шууд ингэчих гэсэн үг л одоо энэ үүштэй тий. Энэ тий энэ багнасаа одоо аа тий штэ тий. Sort filter-ийн хан filter-ийг сонгох. Тэгээд filter-ийг хэрийн дэдлийн юм. Гүн зэрэг юм байна. Үгүй штэ country. Чи currency currency тэр фильтр дээр та currency-г сонгоод юу вэ? Багнаас сонгож байгаа фильтр. Тэр бас сонтоос шүү дээ. Аха. Тэмүүт энэ дээр нь дараад Африка. Аа. Тэмүүт дотор African гэсэн үгийг агуулсан бүх currency-г ялгаад. За ингээд дандаа Африка надад. Чи бол чухал гэсэн юм биш үү? Фильтр чинь Тэгвэл африканууд юм. За. Арилах үед агүй юу? Ялгаж авч үүдэх гэсэн үг. Яаж юм? Одоо саний энэ баган биш үү? Тэр зэрэг цаа. За. Тэр баг бүтээн сонгосон. Би спидерээ дараад энийгээ итгэж үтсэн. Тэр нь. Тэгээд filter and sort тэр filter дээр дарлаа. Дах болчлоо. Энд дарсан гэсэн үг. Дахиад одоо юм байхгүй бол тэгэх юм бол filter-ийг дарахаар энд чинь filter-с нь яаж мэдээд юм гэхээр энд чинь том байгаа даашаар үүс тийм байхгүй. Энд дээр дараад тийч хэсэг дээр нь африкан гэж байна. Ингээд болсон. Тэгээд энэ дараа та. Аа тийхэр африк орсон юм байна. Одоо энэ нэг эсэс юм үү? Тэгээд энэ дараа нь sort хийсэн шүү дээ. Тэгэхээр яах вэ? Одоо энэ. Аа sort is extract into ascending order of currency then descending order of country name гэж байна. Тэгэхээр ингээд дахиад явчих. Яг эднэрийнхээ ингээд чинь заа. Сонгож авах. Тэгэнгүүтээ ийшээ орно. Хоомсныхаа энэ фильтр болсон цагаараа custom sort гэдгээр сонгож заа. Тэгмүү тийм цог гараад ирж байгаа байхгүй. Эхлээд юу гэлээ? Country ascending order of currency гэлээ. Тэгвэл currency чинь биш дээ, тий? Би чинь currency юм. Тэгэхээр энийг ascending ascending гэж ascending гэдэг. Зинээс ascending юм байна, тий? Тэгэхээр чи AS тэг зүг байна тий. Тэгвэл энэ чинь AST гэх юм шиг баг шүү. Үгүй AST дэс. Үсгээр бол өсөж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд AST бол standing. Үсгээр бол өсөж байгаа байхгүй юу? A B C D гэдэг шиг өсөж байгаа. Аа. Үгүй тийм хамгийн гол юм. Харин баруунаараа бодоод үзвэл нэг биш. Агаар эхэлсэн A C D. Тэнгүүдийн дараа Den by гэж байна. Үгүй дараа мэс үгүй. Энийг сорцсныхаа дараа энэ Elev гэдэг бийсэ дарсан шүү. Аа. Тэгээ дараа нь энэ чи column A. Radius Z. За. За ингэж. Өгөө багшаа хараа. А зүг.
За. Ой, тога. За, дараа нь штэ. Sort extract into a single. Аин болчих штэ. Тэгээ дараа энийг хэвлэх юм байна. Print this extract show me values. Make sure that content. За, тэгээ ингээ хадгалах нь байна, тэ. Бүгд fully visible харагдаж байгаа штэ. За. Эсвэл гэр утсаа юм уу? Бодог баха. А боцлоо шүү дээ. Оо. Юу нэ? Би бид. Эе, яах вэ? Яваач тааш. Баа, баа, баа.